За Улс лигийн 2026 оны улирал үргэлжилж байгаа 3 7 хоногийн амралтын өдрийн 5 дахь тоглолт цагаан өмсгөлтэй Ундраг ус компани Ундраг баг Цагдаагийн газрын Цагдаа баг тоглохоор одоо тоглолтыг Батэрдэн, Хадбаатар, Согточир гэсэн шүүгч нар дэнсдэг юм байна. Талбай ерөнхий шүүгчээр Батэрдэн гашсан. За тоглолт эхлэхэд бэлэн болжээ. За Улс лигийн онооны лидер за өнгөрсөн 7 хоногт 105 оног авсан 23 дугаартаа Ундраг багийн тоглогч Галдаагийн бод дэлгэсэн харагдаж байна. 6 улирлын хамгийн өндөр оноо 105 оноог өнгөрсөн тоглолтод авсан. За тоглолт Мянган баяр Батэрдэн нар гол өсснөөр тоглолт эхэллээ. За 10 дугаартай тоглогч Мянган баярын довтлогоо. Довтлогоо амжилтгүй самбарт. За болд самбараас аваад довтлогоог эхлүүлж байна. Болдын шидэлт амжилттай болсноор тоглолтыг 3-1 гэж эхлүүллээ. Хөр сайхан гарчсан байгаа юм байна. Галдаагийн бол бөмбөгтөө түүнд зай өгч хамгаалах юм бол 3-ын зай 3 шуганы гадна бол 2-3 алхамд бол түүртлгүй шиддэг. За жавчин дээр болд ирсэн байсан байна. За болд шидсэн, асын шид дамждаггүй. За эхний хоёр довтлогыг асын занаас явуулж байна. Техникийн алдаа. Галдаагийн болд. За асын зай шидэлтийг гүйцэтгэхэд алдаа гаргасан гэж шүүгчтэй маргаа техникийн алдаа авсан. За шүүгчтэй маргасаар за уулны туршлагатай тоглогч. За иймэрхүү үйлдэл гаргахгүй бас үлгэр жишээ байх хэрэгтэй. За техникийн алдааны хоёр шидэлтийг цагдаа багийнхан гүйцэтгэнэ. За шүүгчтэй ярилцсаар иймэрхүү болох хэрэгтэй тоглолтын дөнгөж эхэлж байгаа шүү дээ. За цагдаа багийн тоглогч 10 дугаартай тоглогч Мянган Баяр хоёр шидэлтийг гүйцэтгэнэ. За Мянган Баяр техник алдааны шидэлтийг амжилттай болгосон. Багийн анхны оноо. За хажуугийн шугамнаас цагдаагийнхан бөмбөгийн тоглолтод оролцуулнаа. За 1002 бөмбөгийн тоглолтод оролцуулж байгаа юм байна. 12 дугаартай тоглогч. За доор Мянган Баяр өөр дөр давсан Бат Эрдэнэ хамгаалж байна. Сайхан Баяр бөмбөгтөө Сумын азар хамгаалт нь хэтэрхий шүнчлээ. Алдаа гаргасан. Хөр сайхан асын зай шидэл. За хоёр ч асын зай шидэлтийг тоглолтын эхэнд хөр сайхан гүйцэтгэж байна. Хоёр амжилтгүй болсон. Галдаг юм бол дурагшаад амжилтгүй өгсөн Сумын азар байна. За нэг зүгээд хөр сайхнаас алдаа салгасан. 18 дугаартай тоглогч. Бат сайхны хөр сайхан хувийн анхны алдаа. За галдан болд бөмбөгтөө. За иймэрхүү ойрхон хамгаалах хэрэгтэй. 5 дугаартай тоглогч хамгаалж байна. За шидэт амжтгүй. За урд хөр сайхан гараад ирсэн байсан байна. Гол дээр Мянга. За буцаад сайхан Баяр Намхаан бөмбөг талбайд орчихсон байна. Бат Эрдэнэ бөмбөг тассан. Болд бөмбөгтөө. За зөрөөд орсон. Дорш намчлын алдаа юу. За мэдээж болд дээр бол хамгаалагч нар ойрхон ирхэн гарцаагүй. Тоглолтын эхнээс түүнийг ямар тааш 5 дугаартай тоглогч хамгаалнаа гэж гарч ирсэн бололтоо. Энэ удаа асын зай шидэлт нь мөн амжилтгүй болсон. Сайхан Баяр хурдан довтлогоонд өөрөө явуулсан. Довтлогоо амжилттай болсон. Холон тоглогч Сайхан Баяр багийнхаа 3 дахь оног авсан. За болд бөмбөгтөө Сумын азар шидэлт амжилтгүй. Наран цогц самбраас авсан. Мянган Баяр төрийн сүлд талууд орсон байна. Намхай асын шидэлт амжилтгүй. За хөрөн сайхан Намхааны бөө дахин хоёр дахь боломжийг үүсгэсэн. За ер нь цагдаагийнх нь довтлогын самбарт маш сайн тэмцэж байна. Хоёр ч удаа хоёр дахь боломжийг үүсгэжлээ. За сүйд довтлогч гуравдах 3 секунд байсан гэж бөмбөг хураагцсан. За ундрагаас болд ороод алдаа авсан. Гуравдах 3 секунд байсан гэж. За болдын довтлогыг харъя. За ундрагаас Намхаг зөрсөн. Ороод Мянган Баярын алдаа авсан байна. 10 дугаартай тоглогч Мянган Баяр алдаа гаргасан. За контакт бол байсан. Болдын эхний шидэлт амжилтгүй. За 2 баг 3 3. За болд хоёр хоёр шидэлтийг гүйцэтгэнэ. За, нэлээд ширүүн уурамстай тоглолт эхлэх үү дээ. За, хоёр дахь шид амжилттай Сайхан Баяр бөмбөгтөө. За, Мянган Баяр Дотоод хэргийн их сургуулийн оюутны лигийн бас багийн ахлагчаар тоглож байгаад сургуулиа төгссөн. Одоо цагдаагийн байгууллагад ажиллаж байгаа. Усаагийн цагдаагийн газрын мөрөлтгөөнд ирж тоглож байна. За, хурдан довтлогоонд болд орж ирсэн. Хамгаалагч Мянган Баяр ойрхон байна. За, гарсан, алсын зай шидэлтгүй үүсгэсэн. Амжилтгүй Самбраас Сайхан Баяр. Хөр сайхан. За, дөрөвсөд бөмбөг тассан. Бат Эрдэнэ явжин дээр болд байгаа. Нэг дараад орсон. Довтлогоо амжилттай. 6-3. За, сая Сайхан Баяр бөмбөг үзэмш. Чи бөмбөг алдаж та. За, доор өгсөн. Хөр сайхны дундын зай шидэл давуулаад цэцчих юм да. Бат Эрдэнэ самбраас аваад урагшаа савсан. За, боол дүр хурдан довтлогонд гараад ирсэн байна гэдгийг. За, Ундргийн довтлогооны бас нэг сонгодог өдөр бол яг саянах хурдан довтлогоонд болд гардаг. Төвийн тоглогчд нь самбраас бөмбөг аваад галсын дамжуултыг маш оновчтой өгдөг. За, эдний бас олон оноо бас иймэрхүү довтлогооны хувьдраар явдаг аа. За, Мянган Баяр цагдаа багийнх нь ямар довтлогоо явах нь вэ? Доор хөр сайхан байна. Гол дээр хэн байсан бэ? Наран цогт байсан, бөмбөг таслалтаа Бат Эрдэнэ. Бол сумын азар хурдан довтлогонд гараад ирсэн байна. Нэг дараад 2 оноо. За, холом нүгч Сайхан Баяр. За, бас залуу тоглогч зоригтой довтлогоог эхлүүлэх хэрэгтэй. Сайхан Баярын хувьд бас өөрөө зай гарцаа, насын зай шидэл амжилттай болсон. За, ийм тэрхүү зай өгөө шиддэг Сайхан Баяр бол. За, 6 дахь оноо. За, болд дээр 5 дугаартай тоглогч Дорж намжил маш ойрхон хамгаалж байгаа. Ер нь болдыг л хамгаалan гэдэг даалгавртаа гарч ирсэн. За, болдууд хоошоо гурван шугнаас нэдэ хоошоо гараад. За, хитрхийн шахах юм бол ингэж өрөөд орчдөг. За, довтлогоог амжилттай болгосон. За, болдын давуу тал бол энэ хурд тесрэл. Гурван шугамны гадна ойрхон хамгаалах юм бол зөрөөд оролт хийшдэг. За, тэг зай өгөө хамгаалчвал торох зүйлгүй шидчихдэг, зай голдгүй. За, саянах байдал яг энэ тоглолтын эхнээс хамгаалалт ойрхон байгаа нөхцөлд бол ихэнхдээ булгатаа талбаар орж довтлогоог гүйцэтгэж байгаа нь бол болдын довтлогоонуудаас яалчгүй хамгаалагч ойрхон хамгаалаад байгаа нөхцөлдөө булгатаа талбараа илүү дайрч тоглож байна. За, наран цаг. За, нэг дараа алсын зай шидэл амжилтгүй. За, Сайхан Баяр хөл алдсан. Урагшаа хөрө сайхан гаргаад өгсөн. За, Мянган Баяр. Мянган Баярын довтлогоо амжилтгүй. Бат Эрдэнэ самбраас аваад ирсэн үү? За, 24 дугаартай тоглогч самбраас аваад. За, шүгэл дугарсан. Хиний хинээс вэ? За, 18 дугаартай тоглогч цагдаагийн хөр сайхан алдаа гаргасан гэж шүүгч. Заасан багийн алдаа дөрөөс дээш болсон юм болоо. За, тийм байна. Гадаагийн бол хоёр шидэлтийг гүйцэтгэх нь. За, нилээн контакт өндөртөө хурдан темптэй шахсан ширүүхэн уур амьсгалтай тоглолт эхэлж байна да. Болдын эхний шидэлт амжилттай болсон. За, хоёр дахь шидэлт эхний үеийн цаг дуусахад 4 минут 10 секунд байгаа. За, Болдын хоёр дахь шидэлт амжилттай болсон. Багийн 12 дахь оноо 12-6. За, Ундраг багийн бас давуу тал тоглолтын эхний хагас дайраад оноог салгачих юм бол хоёрдугаар хагас төсснээрээ тоглолтыг удирдаад явчихдаг ийм төр зураг өнгөрсөн тоглолтууд дээр харагдсан. За, цагдаагийнх нь яалчгүй бас энэ тоглолтод нийтийн ач холбогдол бэлдэж гарч ирсэн харагдаж байна. За, Ундрагын бүрэлдэхүүнд Баяр сайхны тамираа байхгүй байгаа нь бидний Бас нэг сул тал гэж хэлж болохоор. За гэхдээ Тамираг ордоод Батэрдэн тоглолтын эхлэлийг тун сайн тавьж байна. Самбарт болон бодлого талбай хамгаалтан дээр маш сайн тэмцлийг үзүүлж байна. Нөгөө батарейд авч ирэлтэй ах нь энэ дэр газ тэгээд авч ирээд цэнэглээ. За ганцхан чиний камер одоохондоо байгаа юм шиг байна. За цагдаа багийнх нь дахиад нэг батарей байх хэрэгтэй юм дөө. Хаагур юм бол. За тэг. За Мянган баяр шид нэлээ хол зөрж байна. За Батэрдэн хамгааллаа. Урд бол асан амжилт хүлээж авсан шидэл амжилтгүй хөр сайхан бөмбөгийг багтаа үлдээсэн. Сайхан баяр. За шүүгчтэй марган маргууд байгаа юм. Гэтэ сая тийм буруу эзэмшилт бол нэг харагдсангүй. 24 дугаартай тоглогч самбараад урагшаа болод гаргаад өгсөн. Болдын 2 оноо. 14-6 сайхан баяр хүмүүстээ Мянга дуудад авсан. Сумын азар тэрийг нэг ойрхон шиг шамгаалж бай. Сумын азар За 9 дугаарт тоглогч талууд гарчсан байгаа юм байна. Сайхан баярыг мэдээ шахаа хамгаалж байна. Сумын азар зөрсөн, дамжуултыг гаргасан. Яа. Орхоны цагаа гараахан тооцоолж чадсангүй. Ондрог. Болтын алсын зай шидэл. За амжилтгүй болсон. Дугаартай мэгэн сүрэн Мега. За Мянган баяр дээр галдагийн бол алдаа гаргасан. За бол Мянган баяр шууд орж ирээд ясан. За Мянган баяр дээр галдаг. За хажуугийн шугнаас Мянга бөмбөг орцоод сайхан баяр Мянган баяр. Мянган баярын алсын зай шидээд иймэрхүү шидэх боломж тоглолтынхнээс ер нь олдоогүй байсан. Сая нэлээд тухтай шидсэн. Шидэл амжилтгүй боллоо. За буцаа хурдан довтлогоо дундраг баг шилжчихвэр. 28 дугаартай тоглох Сумын азар хажуугийн шугам гिचгснээр бөмбөг хураагдсан. Намхаас нэмбо цагтаа бас бөмбөг тоглолтод оролцуулсан. Сайхан баяр. За нэг гисэн довтлогооны хоёр дөрийг дуудаж байна. Хөр сайхан жавчин дээрээс алсын зай шидэл. За хөр сайхан ийм хүчтэй баг тун хэрэгтэй. За багийн 9 дахь гол дамжуултыг баруун жимж рүү оруулсан Сумын азар алсын зайнаас унгаж байна. 28 дугаар тоглогч Сумын азрын шидэл дамжтай болсон. За мэдээж ундрагд олон довтлооны хууль руу байгаа. Тэрдний нэг бол яалчгүй Сумын азар алсын зай шидэлтэй сая амжилттай болголоо. Болдын дамжуулалт байсан. За Мега бөмбөгийг тастаа хурдан довтлоонд гараад ирсэн. За задлж бай Сумын азар цай гарсан. За энэ удаа шидэл дамжуултгүй Мянган баяр самбараас. За Мянга довтлогоог залбар орсон. За доор зүтгээд наран цогт. Шүүгч дээрээ. Аа за. 5 дугаартай тоглогч. Бат Эрдэнэ алдаа. За 17-9. 11 дугаартай тоглогч. За хин шидэл амжилттай. 10 дахь оноо. Нэгдүгээр цаг дуусгаад 1 минут 30 секунд өгсөн байгаа. Хоёр дахь шийдэлт мөн амжилттай. За бол Сумьязар. За доор Бат Эрдэнэ. За буцаа Сумьязар. Сумьязрын алсын зай шидэлт. За 9 дугаартай залуу тоглогч Мига багтаа хоёр дахь боломжийг үүсгэж байна. Болт бөмбөгтэй байна. За болт. За зөрөөд орсон, хатгсан. Яа, болт. За түүнд за өгөхгүй маш нэгт ойрхон хамгаалж байгаа учраас илүү будагтай талбай руу шахсан тоглолтыг үзүүлж байгаа бас үр дүнгээ өгч байна. Хэдийнэ 9 он 8 он зөрөө бий болсон. Хүрэл сайхны дундын зай шидэл. За хүрэл сайхны туршлага нь хаадах үдэ. 13 дахь оноо. Зайлшгүй багийнхаа яг иймэрхүү оноодыг хүрэл сайхны явуулах хэрэгтэй. Багийнхаа залуус туслах хэрэгтэй. Болтын Алсын зай шидэл амжилттай боллоо. Ямар гоё судраа гараад ирвэ. За болт бол тоглолттой байна. Гоё байна. Сая бөмбөггүйгөлт маш гоё байсан. Өөрөө өөрийгөө шөдөдөд гоё зай гаргаад гурав дээрээс шитсэн. За энд юу болчихваа? За энд харъя. Сая бөмбөггүйгөлт маш гоё байсан. Өөрөө өөрийгөө шөдөдөд гоё зай гаргаад болт шид гүйцгээд гурав дээрээс шитсэн. Энэ 24 дугаартай тоглогч. Мянган баяр дээр эвгүйхэн контактаа төхөд ороод ирсэн байна. За иймэрхүү үйлдэл бас контактаа бас болгоомжтой яаж авахгүй бол эвгүй байдаг. За багийн алдаа 4-өөс дээш болсон Мянган баяр хоёр шидэлтийг гүйцэтгэх юм байна. За эхний шидэлт бол амжилттай болсон. 14-22. За болдыг нэлээд шагч хамгаалж байгаа шигсэн хоёр чалсын зай шидэлтээ амжилттай болгоцсон. За хэдийнэ 10-аас дээш оноогоо авцсан явж байна. 22 онооны эхний үед. За яалтчгүй 60 хэд оноо дундчиж байгаа тоглогч гэдэг бол тэрийг болдыг бол нэг 40 гаруй жил оноо авах уу гэж тоглохоос за огтон баг оноо авах гэж хамгаална гэдэг бол маш хүнд даалгавраа. За гэхдээ цагдаагийнх нь энэ үе дээр болдыг маш сайн хамгаалж тоглосон. 22-15. 7 онооны зөрүүтэй тоглолт. За тоглолтын хоёрдугаар үе эхэлнэ. За эхний үеийн онцлог тоглогч. Гадаагийн бол за нэг техникийн алдаа авсан байгаа. За хувийн алдаа бас гаргасан. Ер нь хоёр алдаатай болсон байгаа. Сумын азар бас ундрагаас онцлог тоглогч байлаа. Төвийн тоглогч. За нөө Сумын азар шиг хийж дуусаагүй дундын заншилтээ амжилттай болгоод алдаа салгаж байна. За нэмэлт нэг шидэлтийг үүсгэн. За бөмбөг нэг байгаад унсан, хөр сайхан алдаа гаргасан. За та босгоч байна. За нэмэлт нэг шидэлтийг үүсгэнэ. 24 дахь оноо авсан. За, шидэлт амжилттай болсон. 25 15 10 онооны зөргөл гоё ажж байгаа. Ороод ирсэн байгаа. Би чинийх ер нь бол гоё болж шүү да. Ихэнхдээ чинийх явж байгаа шүү. За, сайхан баяр цаана Минга дуудаад авсан. За, буцаад Мянган баяр нааталт нь идэж байгаа. Ээш. За, иймэрхүү сул үйлдэлийг бол баг гаргах хэрэгтэй. Хөр сайхан за гарсан. Шидэл угаа гарсан. Наран цагт хоёр тулгамж өгөөд дээшээ явсан. Сайн байна. 11 дугаартай тоглогч. Наран цагт цагдаа багийн 17 дахь хоногоо авсан. За, Галдаагийн бол 5 дугаартаа цагдаа багийн тоглогч бол түүнийг хамгаалж байгаа өнөөдөр. За, энэ та хамгаалт сайн боллоо гэж үзэх хэрэгтэй. Болдогийн шид хажуугийн шугамар гарсан. За, 5 бол цагдаа багийн 5 дугаартай тоглогч бол болдыг л хамгаалахдаа дуртай юм гарсан харагдаж байна. Анхнаас нь бол нэлээд шахаж ойрхон хамгаалж байгаа. За, доош өгөөсөн. За, буцаад наан Мянган баяр. Мига Мянган баярыг хамгаалж байна. Хөр сайхан. За, энэ болд хамгаалаад өөрөө урд нутганд гараад ирсэн. Довтлогоо амжилттай боллоо. Яа. Хамгаалтын бас мундаг мэдрэмжтэй юм тоглогч доо ер нь бол. За, спортын төв ордонд эсрэг багийн хурдан давтан гарсан тоглогчийг бөмбөгийг нийслэлд бодогч байсны бодох одоо тухайн үед сагсан бөмбөг сонсогчдын бүгднийх нь дунд танигдж энэ бодохыг хийж байсан. Хамгаалт бас сайтай тоглогч. За, болдын тэмцэл. Мянган баяр бас хурдтай довтолгоонд хамгаалтандаа буцаад бөмбөгийг ямарч хажуугийн шугамар гаргасан. Сумья базарын алсын дэш энийг авч ажилд оруулах юм байна. Шалгалтай амжилттай юу? Тийм үү? А тэгэж таах юм байна. За, болж болж. Одоо энэний дараа нэг тоглолт байгаа юм шүү дээ. За, болд ороод ирсэн. Хамгаалт сайн боллоо. Мига хоёр дахь боломжийг үүсгэсэн. За, бусаа бөмбөгөө алдсан. За, Мөнгөн сэрэн жоохон туршлагын алдаа гаргаад. За, Сумья базар бөмбөгийг таслаад. Барагдаад очоод падаана жоохон тэгшчих. Тэгээд өнгийн жоохон тавьчих, гэрлийн жоохон өгчих гэж хэлмээр байна. Эсвэл чинсэгээ тэгээ явуулчих. Йоо, маад өнөр ирлээ. Е. За, бол. За, довтолгоо амжилтгүй болсон. Зүгээр тоглороо. Минга нөгөө довтолгоонд гараад алдаа сулгасан. За, наадхад тэр уцгууд амжилттай хийгээд тэр тэн чи туг байгаа. Туг очсон юм. За, болт. За, өөртөө цаа гаргаад алсын шидтийг амжилтгүй мигмар сүрэн хоёр дахь боломжийг үүсгэсэн. Болт дахин авсан байж энэ унах байхаа. Яа. За, тэр өөрийгөө чөлөөлж гүйж байгаа.